гэв зохиосон эцний хүм амдаар анх удаа дуулал тийм одоо өдөржилтэй санагдсан. Яг ч үгүй хүн ер нь их мэдчихсэн ирсэн хийсэн бүх өвддөг зүйлсийг мэдэрсэн. Би чиний харж байгаачлан сайн байгаа. Би чамд бусдаас илүү хайрласан ч гэсэн дахиад өөр хүнийг бусдаас илүү хайрласан гэж хайрлаж чадна гэж найдаж байна.